Улаанбаатар хот нэг 940 гаруй километр одоо ийм автоцамтай байна. Энэ замын 40 орчим хувьд нь нэн дээрөө одоо ямар нэгэн шинжилэл засварлах те тогтцуулах ийм одоо шаардлагатай. Энэ бол 500-аас 600 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн. Тийм хэмжээний мөнгө засгийн газарт байхгүй байх. Хотын захиргаанд байхгүй бүрч байх. А гэхдээ иргэдүүд би одоо миний машин дээр эвдрээд байна. А би ийм одоо сайхан замаар одоо зорчмоор байна гэдэг шаардлагыг тавьдгүй гол тавьдаг. Автомобиль хурамчийг ийм одоо тодорхой хуваар одоо нэмэгдүүлэх боломжтой юм байна. Өөрөөр хэлбэл эргээд энэ мөнгө нь эргэн таны төлөө, жолооч таны төлөө зарцуулагдах учраас мөнгө нүнгээр илэрхийлвэл нэг жолооч өдөрт Улаанбаатар хотын замыг одоо өөрөөр хэлбэл хүснээр ашиглахныхаа төлөө 276 төгрөгөл төлөх учиртай юм байна.